Хэлцэх асуудын дөрөвт байгаа хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийг төр хойшуулж өгөөч гэж хүсэж гээд байна. Өдөр эдийн засгийн банк орой зарлж байгаа тэр мөнгө угаахтай холбоотой хуулиудыг хэлсэн. За тэрнтэй хамт хууль 100 мянган орой зарлж өгөөч. Өсөөр бид нэр энэ хүний эрхийн комиссийн хуулийг болон хууль 100 мянган орой хэлцээд энэ нэгц уралдаанд оруулахаар уулын тогтсон. Гэхдээ яг хуралдааны төгсгөлд бол бас тэн дээр байгаа нэг зөрчилтэй асуудал байгаа юм. Тэрэн дээр бол нэлээд тийм зөвшөөрсөл олох тийм гарцуул гарцсан. Гэхдээ тэрийг банк орооны хуралдаанаар хилцэж эргэж хилцүүлгээ нээж өгч амжаагүй. А зөвхөн энийг нэг банк орооны хуралдаанаар дахиад нэг яриад ордэрэй гэд. Одоо их хурлын дарга бүтэ дарга чиглэл өгөх юм бол банк орооны ярьч болох байх гэж бодож байгаа. Энэ ямар асуудал гэхээр та бүхэн мэдж байгаа. Энэ хүний эрхийн үндэсний комиссийн хуулийг өнөөдөр их хурлд өргөн бариад ярьж байгаа гол шалтгаан бол 2015 онд бид нар бол конвенц нэмэгт протокол нэгдэж орсон. Конвенц нь бол 2002 онд нэгдэж орсон. За 2016 онд бол оо тайланга хэрэгээр хэлцүүлсэн. За 17 оны 9 сард дэд хорооны нүүбийн дэд хорооны төлөөлөгчид Монголд айлчлаад тэгээ энэ хүний эрхийн үндэсний комиссийн нэрүүдэн шүүхтэй холбоотой танад бол олон дутагдал байна. Энэ дээр бол хамгаалдаг хүчин өөрчлөлтийг зайлшгүй шаардлага байна гэдэг зөвлөмжүүдийг өгөөд тэр дагуу ингээд засгийн газар энэ асуудлыг өргөн бариад олон шатаар боловсруулад энэ чинь 2-3 жилийн процесс. Гэхдээ энэ хооронд нь та бүхэн мэдж байгаа өнгөрсөн 2018-19 онд энэ хүний эрхийн дэд хорооны төлөөлөгчдөд явсны дараа одоо Монгол улсад чимгээ содон даржаа нарийн залуучуудыг хил сэрэгт 400 хоног эрүүдэн шүүж хэрэгт тулгаж бүх шатны шүүхээр шийдэж энд бол Монголын төрийн бүх шатны удирдлагууд мэдэж байгаа ямар нэгэн байдлаар бол оролцсон. Ер нь бол Монголын түүхэнд урд хожид үзэгдээгүй тэгэхээр байж болохгүй юм аимшигтай асуудал гарсан юм аа. Тэгээ энэтэй холбоотой бид энэ комиссийн хуулинд бол бас чухал чухал хамгаалт заалтуудыг бол нэмж оруулсан. Одоо энэ хүний эрхийн комисс яг энэ эрүүдэн шүүхтэй холбоотой альваа бичиг баримтыг гэтэм нууц гэж хааж байгаа зүйлийг таньсдаг байх. Зөвхөн байгууллага биш объектуд нэвтрж ордог байх гэд гол заалтуудыг бол бид нар байнгын орон дээр олонх болоод дэмжсэн. А гол асуудал нь дэмжиг амжаагүй гэхлээр энэ хүмүүс чинь 400 гаруй хоног тамлагдж байхдаа үнэхээр бүх шатанд төрийн удирдлагуудаас ахуулаад хүний эрхийн комисс усыг хүлээх хүний эрхийн дэд хороо гишүүд байж болох бүх энэ хүний эрхийг хамгаалж болох бүх хүмүүст бол үнэхээр гутлаа цаортол хамаатан садна ээж аав ойр дотны хүмүүс нь явсан өөрснөө бол цаашдаа энэ ном болохоор том том өргөлүүд бүхэн маяг явуулж ирсэн. Тэгээ энэ бүгдийг бид яасан гэхээр өнөөл эрүүдэн шүүж байгаа ягчдаа буцаага тэр өргөлүүдийн шилжүүлдэг. Өнөөдөл нь бол тийм байхгүй гал эрүүдэн шүүлт өргөжлөөд яваад гисэн баг. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр ийм асуудал гарлаа гэхэд удаа дараа асуудал тавигдсан нөхцөлд хүний эрхийн комисс тэр эрүүдэн шүүж байгаа тэр хэрэгт буруусгаж байгаа хүмүүсийг албан тушаалаас нь төр төгөлзүүлээ шалах ёстой юм байна. Тэгээ энэ эрхийг нээх гэсэн манай хүний эрхийн дэд хороон дарга оюун дээр энэ ажлын эсгийн дарга эрс эсэргүүцээд ингээд бол ерөөсөө энэ дээр бол ажлын эсгээ олонгуул чадаагүй. Тэгээ манг орон дээр бас олонгуул чадаагүй. Гэхдээ энэ бол хууль зүйн яам хууль зүйн сайд бол дэмжиж байгаагаа илэрхийлсэн өчтөр. Одоо тэгэхээр бид нэ заалтыг хамаагүй шууд төгөлзүүлдэггүй маа гэхэд ядуу төгөлзүүлэх саналын улсын ерөнхий прокурор тавих эрхийн хүний эрхийн хороонд нэгдэе гэж хүний эрхийн гүмцийн комиссантаа тохирсон. Тэгэхээр энэ заалтаа нэг засаад оруулаад их болцоог олгож өгөөч. Ийм нэг хүсэлт байна. Хурал дараалгачаа. За, бүрүүдөр зөвшөн. Гэхдээ хоёр гишүүн хэлцэх асуудалтай холбоод байхгүй юм байна тий. За, бүрүүдөр зөвшөн байхгүй юм. За, саяын болд гишүүний гаргаж байгаа энэ Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссийн тухай хуулийн шинжилсэн найруулгын хэлцүүлгийг хойшлуулж өгөөч. Байнгын орон дээр бас дахиж нэг ойлголцож ярилцах асуудал байна гэсэн санал өгч. Энэ дээр байнгын орон дарга Нямбатар гишүүнийг тайлбарлаад өгөөч. За, баярлалаа. Та бүхэндээ энэ өглөөний мэнд төргий. Болд гишүүний гаргасан зарчмын зөрүүтө 3 саналын нэг нь унтсан. Өчтөр хууль зүйн байнгын орон дээр сая болд гишүүн ерөөхдөө үндэслэл тайлбаруудаа хэлчихэв. Тэр бие бол энийг заавал хойшлуулгүйгээр болд гишүүний гаргасан саналыг өнөөдөр зарчмын зөрүүтэй саналаар өнөөдөр чуулганы нэгдсэн уралдаан дээр санал хураана. Гишүүд болд гишүүний гаргасан саналыг дэмжээ явуучвал заавал хойшлуулах шаардлагагүй. Гэхдээ их хурлын уралдаан даргалагчаас чиглэл өгөөд эцсийн хэлцүүлэг дээр болд гишүүний гаргасан
зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэн тохиолдолд бас улсын ерөнхий прокуратурт зөвшөөрөх тийм найруулгын засварыг эцсийн хилцүүлэг дээр хийгээд явчих боломжтой. Тэгээ хойшлуулахар нэг юм байгаа болдог шүү дээ. Энэ хүний эрхийн үндэсний комиссийн гишүүдийн зарим бүрэн эрхийн хугацаа дуусгар болцсон. Тэгээд томилох эрх бүрийн субъектүүдээс нэрс нь ирсэн байдаг. А хүний эрхийн үндэсний комиссийн тухайн хуулийн шинжилсэн найруулгаар бүтц гишүүдийн тоо нэмэгдэж байгаа. Сонгон шалгуулалтын яаралтай их хурлын даргаын чуулганы нэгдсэн хуралдаан дуусгаас өмнө намрын чуулганы хуралдаан дуусгаас өмнө сонгон шалгуулалт явуулах журам эцсийн найруулга энэ төрний хийчмээр байна гэдэг ийм бас чиглэл даргаын зөвлөл төр өгсөн байгаа. Тэгэхээр даруй хэлцээд би гишүүдээс бол энэ болдгшүүний гаргасан өчтөр байнгын орон дээр унсан сандыг коноф даралгүй дэмжиж босгоод хуралдаан даргалах чиглэл өгөө явуучвал эцсийн хилцүүлэг дээр энийг найруулчих болно л гэсэн ийм агуулгатай зүйлийг хэлэх гэсэн. За за. За тэгвэл ингээд ойлголцоод юу яачих вэ? Тэгэхгүй хилцүүлгээ явуулаад хилцүүлгийн